Үйл явдал ихтэй бужигнасан өдөр байна. Өнөөдрийн онцлог шинэ мэдээнүүдийг тэнгэр тэлэж үзүүлж байна. За, ардчилсан намын хоёр тал эвлэлдэн нэгдэж байгаагаа зарлалаа. Өнөөдөр төр нийгмийн нэрцтүүлтэн зориг агсны мэдлэлсэн өдөр тохиож байна. Энэ өдөр түүний журмын нөхөд болон ардчилсан намынхан хөшөөнд нь цэцэг өргөдөг уламжлалтай. Энэ жил зориг агсныг дурсах өдөр энхүү уттал хоёр талцаж байсан ардчилсан намын фракцууд нэгдэж байгаагаа зарлалаа. Бидний сэтгэл зүрхэнд өнөөдөр энэ хүчтсэн байгаа үг байгаа. Монголчууд бид цөөхөн иймээс бие биедээ итгэж байж Монгол хөвснөө. Монголчууд бидний улс төрийн үйл хэрэгт хандах хандлагад дөрвөн том зарчмаар зориг агсан байна, хэл сургасан байдаг. Бидний эрх ашиг хамгийн нэгдүгээр том эрх ашиг бол Монгол улс байх болно. Хоёр дахь эрх ашиг нь улс төрийн намын эрх ашиг байх болно. Гуравт нь бүлэг фракц байх болно гэж. Тэгэхээр бол улс төрийн эрх ашигын үүднээс Монголын эрх ашигыг уландаа гიშгсэн улс төрчсөн шийдвэрийг өнөөдөр хүртэл байнга гаргаж ирсэн. Өнөөдөр хүртэл зориг агсны энэ амьдрлэгсэн хэргийг илрүүлэх боломж болцоо монголчуудад байсан. Харамсалтай нь улс төрд ашигласан. Ашиглах болгондоо энэ хэргийг алчилсан нам руу чихэж бүтгэж ашиглаж ирсэнд бол бид нар үнэхээр харамсаж байгаа. Тийм учраас цаашдаа бид энэ хэрэгээр далимдуулж ус төр хийж байгаа нь өөрөө ардчиллын толгон юм аа, хар толгон юм аа. Бид бол хууль хүчний байгууллага, шүүхийн байгууллагад итгэж ажиллах ёстой. Энэ хэргийг илрүүлэх шаардлагыг бид нар байнга тавьж явах болно гэдгийг хэлээ. Гэхдээ өнөөдөр ардчилсан намын эвийг сахисан, хамтарсан, нэгдсэн үйл хэрэг өнөөдөр ингээд одоо 3 сар хийсэн ажлын үр дүн бид нар өнөөдөр үзэх гэж байна. Бид бол үнэхээр баяртай байгаа. Ямар ч байсан бид бол эхлүүлсэн үйл хэргийнхаа төлөө ардчиллын бүх хүчнүүд цаашдаа нэгдэж Монгол орны төлөө ажиллана гэдгийг та бүхэндээ илэрхийлье. Ардчилсан намын удирдлагуудын хүү эвлэлтэн нэгдэхэ илэрхийлээд ардчилсан намын албан ёсны тамгыг атгаж байсан ардчилсан намын дараагасан Эрдэнэ ардчилсан намын тамгыг ган төмөрт гардууллаа. Ингэхдээ хоёр тал ив нэгдэлтэй хамтран ажиллах гэрээнд гар үсэг зурснаар 2 жил гар хугацаанд үргэлжилсэн маргаан эцэслэгдэж байна гэж ойлгогдож байна. Ардчилсан намын удирдлагын төвшөнд бид нар бие нэг хүлэн зөвшөөрөх хуулийн хүрээнд одоо цаашдаа нэгдмэл нэг улс төрийн хүчин болж ажиллах зайлшгүй шаардлага бид нарт тодорхойлсон. Тэгээ өнөөдөр ардчилсан намын шин даргаар одоо сая сонгуулиудад төлөвлөгдсөн ган төмөр даргамаар ажиллаа гэх профессор одоо хүлээж авч энийг тойроод бид бүгдээрээ нэгдмэл нэг цол улс төрийн хүчин бол цааш ажиллах зайлшгүй шаардлага байгаа. Тэгээ би энэ одоо бүгдээр нийт улс орон дээр харж байгаа олон мянган орчны одоо дэмжигчид Мураа намын гишүүд өнөөдөр энэ одоо үйл явцыг бол 100% дэмжиж байгаа гэж итгэлтэй байна. Тийм учраас өнөөдөр энэ одоо албан ёсны арга хэмжээг зохион байгуулж байгаа маа гэдэг одоо микрофоны бас гадна уутарга ташилж үлээ. За үнэхээр Монгол улсад одоо өнөөдөр усаагаар мэд хэрэгтэй зүйл бол ив нэгдэл байгаа. Ив байгаа. Тэгээд өнөөдөр ингэж ханиадтай байгаа. Аа тэгээд дээрэс нь би өнөөдөр масктай ингэ суугаад байгаа шалтгаан ер нь үл ойлголцлыг бий болгосон хамгийн одоо хүчтэй оролцогч бол корона байсан. Ардчилсан нам бөгөөд Монголын ардчил бол коронад үндсэндээ нэрвэгдсэн. Тэгээд энийг одоо сануулах гэж байна. Түүнээс биш ардчилсан намынхын тийм их дуртаада хэрэлдээгүй, дуртаада зодолтоогүй, хүмүүс хоорондоо уулзах чадхаа болсон, харилцах аргагүй болсон, хурлууд онлайн болсон. Ойлголцолгүй болвол улс төр нийгмийн амьдрал яаж гацдгийг бол бид нар одоо 20 оноос хойш яруу тодор харж байгаа маа. Тэгэхээр бид нар бол ив ий хичээж зөвхөн одоо ардчилсан нам төдийгүй монголчууд ив ий хичээж явах зайлшгүй шаардлагатай болж байгаа. Тэгээд ив ий хичээнэ гэдэг бол ойлголцохыг хэлж байгаа.
ойлголцсон. Ойлголцсноо гэдэг бол нэг нэг алдах юм уу хурц чаддаг тэр чадвар боломжийг хилж байгаа. Удаан хугацаанд төвчээр гаргаж удаан хугацаанд хэрүүл уруулгүй байж бид бол урагшаалах чадсан. Арчилс намын дээд зүхийн бүртгэл бол хийгдээд тэрний дараа Монгол улсын ерөнхийлөгч Баттулгаас ирчилгээг авсан. 4 сарын 7. 4 сарын 7-нд Арчилс намын 33 жилийн ойгоор бид нар гэрчилгээн дээрээ намын шин дарга бүртгүүлсэн. Өнөөдөр 4 сарын 20. Өнөөдөр бол арчлын эцэг, арчлын удирдагч зориг агсны маань төрсөн өдөр. Энэ төрсөн өдрөөр тамга шилжиж ирж байгаа. Ингээд арчлсан нам бол бүтэн болж байгаа. Энэ удаан хугацаанд хоёр талцаж ирсэн арчлсан нам одоо ив нэгдэлтэй ажиллахаа илэрхийлж тамга тэмдгийг шин даргатаа шилжүүллээ. Яг энэ өдрүүдэд улс төрийн намын тухай хуулийг парламент хэлцэж байгаа. Тэгэхээр 2 жил дараалан сонгуульд оролцоогүй бол мөн намын санхүүгийн тайлангаа сонгуулийн хороонд тайлагнахгүй бол идэхгүй намд тооцно гэж улс төрийн намын тухай хуулийн төсөлд тусгасан байна. Улсын хурлын чуулганаар энэ хуулийн төслийг яг одоо хэлцэж байна. За гишүүдийн зүгээс өргөн барьсан хуулийн төсөлд санхүүжилтийг ил тод байлгахад яаж хяналт тавьж ажиллах вэ гэдэг талаар тодруулан асууж байна. Одоогийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулинд санхүүгийн тайлан гшилэн байлгана гэж заасан байдаг ч гэсэн хэрэгжихгүй байдгийг мөн онцолж байгаа юм аа. Намуудын хариуцлагыг нэмэгдүүлж цаашлаад гишүүнчлэгийг одоо чангаруулах шаардлагатай байгааг бас санал хэлж байгаа гишүүд хэлж байна. За өнгөрсөн 2021 онд бид 12 дугаар сард нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулийг гаргасан. Энэ хуулийн дээр төрийн байгууллагууд нууц гэж тамга дараад олон мэдээлэл нуудгийг ил болгоо гэдэг үүргийг мэдээлэл хариуцагч нарт хүлээлгэсэн. Мэдээлэл хариуцагч нар энэ хуулиар 5000 гаруй байгаа. Энэ 5000 гаруй мэдээлэл хариуцагч дотор улс төрийн нам ордог. Тэгвэл улс төрийн нам 68 төрлийн мэдээллийг хууль нэгэнд гарцсан бол олон нийтэд мэдээлэх үүрэгтэй хуулиар. Гэтэл өнөөдөр улс төрийн намууд бид засгийн газраа шил ажиллагаа явуулаад 12 сарын 15-наас хойш бичиг явуулаад нэхэж шаардаад байж байгаа. Гэтэл өнөөдөр улс төрийн намууд энэ 68 мэдээллийг илгээхгүй байна. Бүр 0% үнэлгээтэй байгаа шүү дээ. Энэ орон нутагт хит улс төрчдөг байдлыг бид нар болиулах хэрэгтэй. Одоо цөөхөн монголчууд чинь зүгээр өстой орон нутагт маш хөрсөлддөг. За би бол улсын хурал дээр мэдээж намууд өөрсдийн хөгжлийн бодлогоор өрсөлдөх нь зөв, мэтгэлцэх нь зөв. Хөгжлийн бодлого одоо манай намын үзэл баримтлал юм байна гэхээс илүү гэдэг болохоос биш. А яг орон нутагт очихоор зүгээр аж ахуй ажлууд байдаг. Энд цэцэрлэг хэрэгтэй, сургууль хэрэгтэй, замын хаан байж ярих уу гэдэг аж ахуй ажил дээр бол улс төрчлөлт нь илүү садаа болдог. Эсвэл улс төрчлөлт нь тэнд одоо маш буруу зүйлийг хааж одоо хаах юм юу болж идэг. Тийм учраас бид энэ орон нутагт улс төрчлөлтийг багасгах дээр том дэвшил гарах хэрэгтэй. За хоёр дахь чухал асуудал төрөнд давасрын гишүүн нэлээдлээ. Энэ төрийн албыг ерөөсөө энэ улс төрийн намууд бид нар өөрсдөө самраад байна. Төрийн албаны нөгөө мэрит зарчим, төрийн албаны чадвартай байх асуудал чи ерөөсөө сүүлийн одоо олон жил бүр байхгүй болчлоо. Тэгээд нэг хідэн цүнх хэрэгчд л очоод тэр төрийн албуудыг эзэлж идэг. Ямар ч мэрэгжлийн бус ийм зүйлийг бол одоо хориглох хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бүр одоо надад тодорхой санал байгаа. Энийг би хилцүүлгийг явц тийм. Бид нар нэг тодорхой он зааж өгөөд за хүмүүс сонголтоо хий. Чи улс төрийн мэрэгсэн улс төрч болох юм уу? Эсвэл чи төрийн албаар явах юм уу? Залуучууд сонголтоо. Хооронд нь ингэж ерөөсө сүлжчихэдэг энэ замыг бол хаах хэрэгтэй. Энэ төрд орж ирж байгаа улсуудыг энэ улсын хурлд орж ирж байгаа улсуудыг намын гишүүнч намын гишүүд бол ерөөсө үндсэндээ хинчээсэн чирээд оруулчих чинь шүү дээ. Нөгөө бор халдсан хань байсан чирээд оруулчих чинь шүү дээ. Ямар нэг гэмт хэрэг толгцсон ч бай чирээд оруулчих чинь шүү дээ. Намын гишүүчэн санд өгвөл ялангуяа сонгуулийн ирц баг байх юм бол бүр нөгөө намын 40% баг нийт сонгуулийн ирцийн 50% болчихж байгаа байхгүй. Сонгуулийн ирц одоо 51% та байлаа гэхэд хоёр намын нийсэн намын гишүүдийн хувь бол нийт сонгуулийн 50% нь болчихж байгаа байхгүй.
Тэм учраас тэр төрлөөч нь тэр нэр хүндгүү болчихсон. Аль эсвэл авилгал алам тушаалын гимт хэрэг толгоччихсон улсууд чинь чирээд оруулчихад байна шүү дээ. Одоо бүр үнийгээ баталгаажуулахын тулд намын жагсаалтын ард нуугдж ордог сонгуулийн тогтолцоог оруулж ирчээд хилцгээ сууж байна шүү дээ. Тэм учраас энэ хатуу гүшүүнчил байгаа цагт бол лав төр цэвэршгүй. 3 сая юу амтай 36-7 амтай байна. Энэ олон байна. Амаа төж хариуцлагуудаа жоохон цөөлөж гисэн ярьдаг л дэрэгдэт. Энд хариуцлагатаа орж иж байгаа юм чинь бас яха ойлгомжгүй л байна л да. Улсын хурлын сонгуульд 2 дараалан парламентын сонгуульд нэр төвшүүлээгүү бол итгэхгүй намд одоо ингэ тооцсна гэд. А тэгээ тэр нь буцаагаад бол амархан тайлбар өгөх юм бол буцаа сэргээж болохоор юм шиг. Энэ бол нэг хариуцлагын тогтолцоо гэж би бол ойлгохгүй л байна. Энэ удаагийн хуулиар бид нар улс төрийн намын хатуу гишүүнчлээс татгалзаж байгаа. Өдөртөө улс төрийн намын гишүүнчлэгийг дотор нь 3 хувааж байгаа. Улс төрийн намын гишүүн, намын гишүүн, за улс төрийн намын дэмжих гишүүн, сонгуульд гишүүн гэдэг. Тэгэд энэ одоо 3 юм дээр бас тодорхой чиг үүргүүдийг нь хуваарлаж өгсөн. За тухайлбал улс төрийн намын одоо тэр жингийн гишүүн болж байгаа тэр хүн бол татвараа төлдөг. Заавал үүрэгтэй. Дээрээс нь улс төрийн намын дотоод сонгуульд сандаа өгөх эрхтэйгээр оролцдог. Ийм одоо алуун шиг ийм одоо хүн иргэнийг бол хэлж байгаа юм. За намын үйл ажиллагаанд оролцдог, намын бодлого үйл ажиллагааг дэмждэг, намын үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог. Гэхдээ заавал татвар төлөхгүйгээр ийм одоо юуныг нь дэмжиж шүн гэж бас салгаж өгье гэж бодож байгаа. Ингэх юм бол одоо байгаа энэ одоо хатуу гишүүнчлэлийн хүрээнд байж байгаа зүйл бол нэг алхам бас алхам болж байгаа гэж ингэж харж байгаа. Ер нь бол бид нар энэ намын хуулийг хийх явцд бол Ивэлдийн иргэдийн ивэлдэн нэгдэх хэрэгчлээтэй холбоотой тэр иргэдийн ивэлдэн нэгдэх хэрэгчлээнд одоо хөндлөнгөөс нөлөөлж байгаа нөлөөлөлийг багасгах чиглэлээр бас тодорхой заалтуудыг тусгаж өгсөн. Намын зүгээс, төрийн байгууллагын төлөө зүгээс, албан тушаалтны зүгээс иргэдийн ивэлдэн нэгдэх хэрэгчлээнд янз бүрийн шахалт үзүүлдэг ийм зүйлүүдийг хязгаарлах чиглэлээр тусгаалсан бас бүлэг оруулж ингэж өгсөн. Тэнгэр телевизэнд өдрийн мэдээг үзүүлж байна. Монгол Улсын ерөнхийлөгч хурс өхө Ховд аймагт ажиллаж байна. Ховд аймаг нийгмийн эдийн засгийн хувьд баруун бүсийнх төв болох зорилго тавь ажиллаж байгаа. Тиймээс ерөнхийлөгч өөрийнхөө санаачилсан үндэсний хөдөлгөөн хөтөлбөрүүдийн хэрэгжилтийн талаар уулзаж ярилцжээ. Ерөнхийлөгч ирэх сургаар аймгийн нутгийн удирдлагын орны өмнөх талбайг угааж арчиж байгаа зураг сошиал сүлжээнд тавигдж олон анхаарлыг татаж байна. Төрийн ёслолын хуулиар орон нутгад ерөнхийлөгч ажиллах үеэр аймаг орон нутаг хүндэтгэлийн чагсаалаар ухтаж авдаг учиртай. Ховд аймагч уламжлалын дагуу хүндэтгэлийн ястал хийсэн байна. Улсынхаа ерөнхийлөгчийг ухтах хард иргэд ард аюушийн талбай цуглсан байна. Ерхийлэгч Ховд аймгийн удирдлагууд төрийн албан хаагчдтай уулзалт хийж тус аймгийн хэрэгжүүлж байгаа амьдралын чанар, шударга ёс, шин сэргийлтийн бодлого гэсэн 3 үндсэн бодлоготой танилцлаа. Олон Ховд аймаг үйлдвэрлэл технологийн парк байгуулах ажлаа эхлүүлсэн, нисэх онгоцны буудлаа олон улсын зэрэглэлтэй болох зэрэг зорилтууд тавьжээ. Ерхийлэгч хүнсний хувьсгал эрүүл Монгол хүн тэрбум мод үндэсний хөдөлгөөнийхөө тухай мэдээлэл хуваалцаж, баруун бүсийн төв болох ховдчуудыг манлайлж оролцоогоор аллаа. Харин дараа нь зөвсөлт хүчний анги болон онцгой байдлын газарт ажиллаж, бэлэн байдал, бэлтгэл сургалц зэрэгтэй танилцсан байна. Хойд элгэсэнд харагдаж байгаа энэ зургийг та бүхэн анзаарах юм бол яг нэг газарт одоо ахуулсан юм зураг 35 жилийн зайтай гэхдээ юм зураг байгаа. Энэ хүн бол Америкийн нэгэн улсын төрийн нарийн бичгийн даргаын улс төрийн асуудал эрхэлсэн орлогч Элчин Сайд Виктория Нуланд юм. Тэрээр манай улсад альчилж байгаа. Өөрийнхөө Twitter хуудаснаа бичгтээ энэхүү зургийг нийтлсэн нь одоо бичсэн нь анхаарал татж байгаа. Виктория Нуланд Монгол улсад Америкийн нэгэн улсын Элчин Сайдын яам нэгдсэн тэртээ 1988 онд манай улсад ажиллаж байх үедээ Монголын үйлдвэрчний эрхлийн холбооны өмнө Сүхбаатарын талбай дээр ихний гэрэл зургийг ахуулж байсан байна. Харин дараагийн зургийг 35 жилийн дараа буюу өчигдрийн альчлалынхаа үеэр ахуулжээ. За тэрээр энэ зургийнхаа тайлбарт Америк нэгдсэн улсын Монгол дахь Элчин Сайдын яам анх 1988 онд нэгдснээс хойш Монгол улс хэрхэн өв соёл уламжлалаа алдалгүйгээр хэр их хөгжин дэвшсэн гэдгийг нь биеэр харж үзэх сайхан байла гэж.
Замун төрөөр Twitter-т Монгол улсын ерхий сайттай хийсэн уулзалтынхаа талаар дурдсахтаа Америкийн нэгэн улс болон Монголын хамтын тэргүүлэх чиглэлүүд болох хөрөнгө оруулалт, ногоо эдийн засаг, бидний ардчилсан үнэт зүйлс болон хамтын ажиллагааг илүү хөгжүүлж байгаа ерхий сайт Ой Эрдэнэтэнд талархлаа гэж өчжээ. За цалингаа нэмүүлэх хүсэлтэй багш ажилчид өнөөдөр төв талбайд суулт хийлээ. Тэд нэг багшийн дундаж цалинг 30-50% нэмэх энэ амлалтаа биелүүлэхийг салбарынхаа сайд Инх Амгалангаас шаардаж 2-7 өдрийн өмнө жагсаж байсан. За энэ удаад дахин шаардлага тавьж дорвитой хариу өгөхийг салбарын сайдаас хүсэж байна. 4 сарын 6-нд чагсаалт хийгээд засгийн газарт 3 шаардлага хүргүүлсэн одоо хүртэл хариу нь аль бисүр ирээгүй. А энэ бол өнөөдрийнх бол чагсаалт суулт байгаа. А тэгээд өчигдөр бид нэр сайттай 300 хорон дарга ЕБСУБ шинжлэх ухаан имсүүт ихтэйдийн одоо 300 хорон дарга сайт болон яамны бүрэн яамныхантай бүрэн бүрэлдэхүүнтэй уулзсан ийм уулзалтыг өчигдөр 15 цагаас орой 18-19 цаг хүртэл хийсэн байгаа. За энэ дээр бол нааштай хариу бас сонсогдож байна. Цалин огт нэмэхгүй гэхгүй нэмнэ гэсэн бол сайдын амнаас бол юм гарсан. Гэхдээ яаж одоо төсөв тогтоол хийх юм уу? Яаж нэмэх юм? Ямар та чиг одоо нэгд өдрийн засгийн газрын хурлаанаар энэ багш нарын шаардлага энэ чагсаад байгаа тэмцлийн шаардлагуудыг хилэлцэж ярилцсан гэсэн байгаа. А тэгсэн хэдий боловч бид нар яг одоо тамга тэмдэгт гараад алавжаад шаардлын хариу маань одоо аль бие ёсоор эртэл энэ чагсаал суулт маань ингээд тэмцэл маань үргэлжлэх юм аа. Магдгүй одоо энэ 6-7 сараас ахуулаад хичнээн хүн гадагшаа явчихыг бол одоо бид нар таашгүй шүү дээ. Нин үгүй хэлэхэд манай болсын салбарт маань одоо олон мянган хүмүүс маань 100 амраад өөрийгөө хөгжүүлээ, цэнэглээд ирээдүйд хичээл номдоо бэлдэх ийм ёстой байтал гараад одоо очиж аргаа бараад ажил хөдөлмөр хийж шүү дээ. Тэгэхээр энэ хөдөлмөрийн өнлөмжи хэт ялгаатай байдал өөрөө хүний нөөцийг сордог л доо. Энэ өөрөө бараг үндэсний аюулгүй байдлын хэмжээнд бас хүрх эрсдэлтэй цаашлаад. Тийм учраас бол одоо иргэдэд хамгийн ойр ажиллаж байгаа нь одоо багш болсон сургууль цэцэрлэг эмнэлэг соёл урлаг төрийн үйлчлэгээний одоо ийм албан хаагчдын асуудал байж байгаа. Тэгэхээр энэ тал дээр бол одоо ялгаатай маш олон цалингууд нэмэгдлийн асуудал байна. Энэ үгүй хэлэхэд саяны цалин сүүлийн эдэн цалингийн нэмэгдлэлд төрийн захааны албан хаагчдын цалинг бол нэлээдгүй өндөр нэмэгдсэн асуудал байна. Гэхдээ тийм учраас ягаад тэнд нэг шал угаадаг вэ нүү хүүхд хардаг вэ нүү том дарга вэ нүү ижлэхэд идэж удаг хүмүүс баг. Үсэж зүудэг. Тийм учраас цалин өнсдөг ийм ялгууртай нэмэгдэх нь өөрөө юм бодлогын алдаа. Тэгээ ойрын хугацаанд бол одоо бид бүхэн хилцээр бол үүдүүлгээ хуулиар олгосон эрхийнхаа дагуу манай босоо шинжилгээний үйлдвэрчний нэвлэлийн холбооных маань ямар ч зөв ихний ээлжинд энэ хилцээр дээр үр дүнд хүрээд цалин яг хизээ хэдэн хуваар яаж нэмэх вэ гэдэг юм дээр одоо зөвшөөрсөд хүрээ гэж шаардаж байна. Нийтлэг улс энэ 6-р сар гэхэд дэлхийн хамгийн олон хүн амтай улс болох гэж байгаа талаар нэгэн үндэсний байгууллагын хүн амын сангаас мэдээллээ. Үүнээс болж нийтлэг эдийн засагт хүндрэл учирч болцшгүй тухай шинжээчд анхааруулж байна. Дэлхийн хамгийн их хүн амтай улс болох бүгд найрамдах хятад ард улс энэ оны 1-р сард хүн амынхан тоо буурсан талаар мэдээлж олон улсын хэвлэлүүдийн анхаарлын төвд ороод ирсэн. Тэгвэл тус улсын байрыг энэтхэг улс эзэлж дэлхийн хамгийн их хүн амтай улс болох төлөвтэй байна. Энэ талаар нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангаас өчигдөр хийсэн хэвлэлийн хурлын үеэр мэдэгдлээ. Одоогийн байдлаар энэтхэг улс 1.4 тэрбум хүн амтай бөгөөд бүгд найрамдах хятад ард улсын араас жагсаж байгаа юм. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн судлаачдын хийсэн тооцооллоор энэ онд энэтхэг бүгд найрамдах хятад ард улсаас 2.9 саяар илүү хүн амтай болж тус улсыг гүйцэж төрүүлнэ гэж тооцоолжээ. Хүн ам өсөхийн хэрээр хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн ачаалал ихснэ гэдгийг эдийн засагчид мөн сануулж байна. Энэтхэг нь хөгжиж байгаа орны тоонд ордог бөгөөд хүн амынх нь 60% нь Дэлхийн банкнаас тогтоосон ядуурлын шугамаас доогуур нөхцөл байдалд амьдардаг. Өөрөөр хэлэх юм бол тус улсын 800 сая хүн өдөрт 3 долллараас бага зардлаар амьдардаг байна. Тэнгэр телевиз танд өдрийн мэдээг үзүүллээ. Одоо арим бүгдээрээ үргэлжлүүлээд UB форумыг үзье. За илүү гоё төслүүд байдггүй юм шиг тийм хамтлагаасаа салах хэрэгтэй юм шиг байна. Хамгийн түрүүнд. Тэгээ бид нар ийм бодиттой тэр мөнгөний хойноос хөөцөлж